Сайн байцгаана уу? Slime байсан, тэгээ одоо оцын лавлан да. Эхлээд өнгөнүүдээ хайлаа. Ийм гоё болдог за юу. Та нар итгэхгүй байвал зүгээр туршаад л үз. За юу. Хоёроо ямар өнгөтэй юу их юм? Иймэрхүү цагаан өнгө авлаа. Та нар хүссэн өнгө сонгож болно. Би ер нь дулаан өнгөөр юу яах чинь? Ийм слайм хийх чинь. Одоо жишээ нь улаан шар мар гээд гэхдээ би цагаан өнгө хийсэн байгаа. Тэр чинь болохоор эцэг өнгө шүү дээ. Төсний алуурчин. Алмаатай Талбас юу байсан? Оросын зүүн хожим хөөрөх. За, тэгээ ийм юмнууд ялна. Манайхан нэг алан гэдэг чи хайгаад удаж Өнгө нь гаргана. Цувралд ямар ч хамаагүй байхаар Би өнгө нь гаргацаа тэгээд бол. За, ингээд нэг ийм өнгөтэй болчихлоо. Би орцуудын Би бүгдээрээ баг сууж үзсэн. Okay, let's go. Ер нь хамгийн гол орц нь бол юу байгаа? Гунти баримлын шавар байгаа. За, тэгээд одоо авчих юм. Ингээд таслаад байгаа штэ. Тэгэхээр тэгээд нялцганхай дуу болгохын тулд эхлээд ингээд ус хийчээд ингээд байлгаад ингээд базаал хийж болохгүй за юу. Тэгвэл хайр байлаар болно. Тэг харин ингээд байвал зүгээр за юу гэд. You can ask the flowers, I see flowers, there we be. Одоо шампунь биш, би юу авч байсан юм бэ штэ? Тэр эхний шампуны оронд. За, та нар сайн хараарай за юу. Манайхын follow me гэдэг юм юутай би юу авчтай. Бохгүй юу? Одоо за ингэж хийцэн байна. Тэг эхлээд нүг гарандаа нэг хүрэхгүй тул дотогшоо ингэж чихээд байна. За, гарандаа нэг бас л хүрчлээ. За, одоо бас ингээд байна. Миний хоолой бас жоохон сүйдсэн байгаа учраас битгий тоогоор. Манай нохой сая ус уугаад гэсэн. За, ингээд юунаасаа хийчин за юу. Дараа нь хөөстөө ус хийсэн. Өчигдөр ингээ манай энэ шампунь дууссан за юу. Тэгээд энэ дотор нь хийж хөөстөө байж тараа штэ. Тэгээд ус хийсэн. Тэгээд тэрийг л ашиглаж. За, нэг иймэрхүү ус хийжлээ. Ус хийгээд одоо дахиад ингээд тэр ингээд аймар нялцгах болдог. Гоё болж байгаа эз. Та нар хамгийн гол нь ингэхгүй л болно. Нялцанхай чинь бүр ингээд бүр аймар нялцанхай болчихно за юу. Тийм учраас сайн ингээрэй. Ингэж байгаад ингээд тэрийг бас жоохон хурдан хийхгүй бол наранд чинь алдаад за гараад унана. За хөөстөө усны дараа шампан. Шампан. Би бол ийм цэнхэр шампан ашиглаж байгаа. Yes. Гэхдээ энэ жоохон би үүн ингээ гоё өнгө оруулах байх гэж бодсон байхгүй энэ цэнхэр шампаныг. Тэгсэн чинь оруулаагүй. Өмнөх тэр. Энэ үүнийг сая яг энэ бичлэгний өмнө штэ энийг бичлэг оруулсан штэ. Slime хийсэн. Тэгээ утсыг нь тавьсан байгаа. Та нар үгүй би ингээд бусад хүүхдүүдийн утас моц гэсэн юмнууд харахад дандаа ингээд аймар доромжлол за юу. Тэгээд минь би шууд утсыг яачихдаг. Хийчихдэг болно ер нь. Одоо slime-ны бичлэг бол. Тэгээ наадад байвал жоохон ингэж за юу. За тэгээд ингээд ер нь баримлын шавар нь хэр ихээсээ л хамаарч хэр тааруулж хийхээ шийдэцгээнэ дээ. You can use the flowers, I said for hours. За одоо ангижруулагч ус ангижруулагч. Тэгээ дараа нь Fairy тэгээд би нэрээ нүүрний тосыг хэлэхээ бичихээ мартцсан хэлье за юу. Тэгээ бас нүүрний тос хийх шүү. Өмнөх дээр нь бол нүүрний тос хийсэн байгаа хамгийн сүүлд. Одоо энэний дараа Fairy тэгээд нүүрний тос хоёр холиод боллоо. Аа би нэрээ ахиад 3D баримлын шавар нэмсэн ш татуу болох гээд. Аа тэгээл нэг юм заваан байгаадсан юм шүү дээ. Яг бүтэлгүй идлээ хөө манайхан за байж. За тийм нялцамхай болоод ирэнгүүт нь ингээд барим зүгээр энгийн баримлын шавар хийнэ. Тэгээд хойлно. За би холиод. За нэг иймэрхүү болчин за юу би одоо фири аваад ирье. За одоо хийж юм. За фирийг бол хийчихлээ за юу. Одоо холих цаг. Just one light, just one light, just one. Тэгээд ингээд яг гоё шиг болчих. Одоо би нүүрийн тос аваад ирье. Тийм нэг юм чи. Жоохон. Жоохон. Манай нохой жоохно гэдэг. За тосоо нэг иймэрхүү гин. За би хоёр тосноосоо ахиа жоохон нэмж болно. За ингээ манай слайм болон бэлэн боллоо. За. Жоохно баяртай. Зүрхээ дарахаа мартаас follow дараарай. Би энэ хоёрыг холилоо. Баяртай миний бичлэгийг үзсэнд баярлалаа. Лайк болон follow дараарай. Гуйж.